Bano? Ma? Sa Bano, nyamaa ke chongte re? Ma be? Chaa, otirimde korgi, otirik saa khanguru jino ta? За тантай гот нэслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн нараа жоохос холбогдсон байгаамаа. Тэгэхээр энэ юм танд Мартин Эмний баярын мэндийг хүндэтгэж өргөе. За энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт ихч Заяагийнхын гэр бүлээс танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тэгээ хайрт ихчийн гэр бүлээс илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээмж сонсох боломжтой байна уу? За тэгвэл дамжуулж өгье. Өнөө мөр хайртай дүүдээ энэ хүү сайхан өдөр мэндийг хүргэе. Олон улсын эмгтээчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг дүүдээ хүргэж байна. Аз жаргалын амин төлхөөр ачлал харийн арван ондрог итгэл сэтгэлийн нандин эрдэнэ хүний ертөнцийн гэрэлгээгэ хүн цэцгийг ургуулагч сайхан дүүдээ хязгааргүй хайртай шүү дүүгийнхэн гэр бүл ажил амьдралд энэ хормогийн хамгийн сайхан мөгдөйг үсэ баярын мэндийг дүүдээ хүргэж байгаа шүү гэдэг. Дуучин найдан дөржийн дуулсан хайраар зөөлөрдөг хорвоо химээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёлагчийнхаа тань зориулсан дууг сонсоод иргэд толбогдё. Та уцаа битгий салгаарай. Хайлрын хайлрын туулдаг чиг гилээ хайраар зөөлрдөг хорвоо шүүдээ хайрлан хайрлан амьдран даа харан фигиг үсэ дүүтэл юм чиндэ дүүлэн дүүлэн нислээ чиг гилээ дүүгийн хэ хараасл холцсонгүй дээ дүүрэн дүүрэн амдрын Дүнсихүүдгүй нотох тайл юм чиндээ Бүхэн насны гэдэхэн дурсамжи Цагийн үрсгэж сарнах билдээ Хүний дээдэл байхаар заяасан Цагаахан сэтгэлтээ Хаврын ногоо үндих цаг шиг Халуухан зүрхэнд дүү минь нялхаараа Ингүй зөөлөн айлтай юмсан Ээжийгээ хайрыг өвсөн юм чиндээ Бүхэд насны гэнэхэн дурсамжийг Цагийн Сарнах билдэ Хүний дээдэл байхаар заяасан Цагаахан сэтгэлтээ Энхрий дүүминдээ Бүхэн насны гэдэхэн дурсамжи Цагийн үрсгэж сарнах билдэ Бахар заяасан цагаан сэтгэлтээ Энхри дүүминдээ Өнөөдөр болж буй Мартин Эмнийг тохиолдуулаад хайрт дүүн ямаада хайрт эгч Заяагийнхын гэр бүлээс илгээсэн мэдчилгээг дөнгөж цавруулж дууслаа. Зэрэг толбогдё байна уу? За тэгэхээр ойлынх нэрэ бичлэг болов үлдэхэн энэ хүмүүс танд хайртай эгчийнхэн гэр бүл бас хандаад хэлхүүх байгаа болов. За тэгэлгүй яхав таныхаа амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдөйг үсэ таны минь амьдрал өргөж аз жаргалаар дүүрэн байг өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. За баярлаа. За баярлаа баяр та.
Баярлаа амьдрал таарлцсан хүм бүхэнд. Баярлаа хац чаргал бэлгэлсэнд.